Эхнэрийн төсөөллөөр Хайр юу хийж байгаа? Хайр чамаг хүлээгээл байж штий. Йоо хайр хайр. Миний юу өөрчлөгдсөн бэ? А? Миний хайр нөө. Миний хайр үсээ тайруулсан юм уу? Зогч юм уу надаа? Зогч юм ямар хөөрхөн юм бэ миний хайр. Бурхан минь. Намайг ийм хөөрхөн үзэсгэлэнтэй хайртай болгож өгсөн маш их баярлалаа. Хөөе хайр. Хөөе. Хоёул ийм гоё үстэй болсон юм чи юу? Ээж рүү ярив. За яагсан юм бэ хайраа? Ээжээ манай хайр үсээ тайруулсан байх штий. Бүр амар зогч юм яг л гүнж. За за тэгж байгаа очноо заяа баяртай. Юу харин гэс хоол гэдэг миний хайр суугаа үлээж заяа. Хайр хайрандаа жаргадаг юм. А харин яг үнэндээ Миний юу өөрчлөгдсөн байна? Хм? Хөө ээ, миний юу өөрчлөгдсөн байна? Хин л байгаа юм шүү. За чи сайн харал та. Хөрөн болсон байна уу? А? За хэлдэ. Юу өөрчлөгдсөн бэ? Гэл. Аа. Хайр шүдэ авахулчих. Эсвэл ууцын үнэ сонио яриад юм. Үсээ тайруулсан байгаа үсттэй чи ч ямар мэдрэмж юм бэ? Үгүй чиний үсээ тайруулах би яаж мэдхий тэрийг юм уу хайшин чи чи. Чиний өөрчлөлт яах вэ? Жижиг өөрчлөлт байгаа байхгүй юу? Чиний ногтуудыг хардаа. Яа, тэр хүүхний гоо үзэсгэлэнг харалтаа энэ дуучдын Монголд нэр ийм охин байсан бол би л шууд аваа суудсан баг. Чи хөөе! эхнэрийн төсөөллөөр Энэ бусдаас онцгой би энжигийн дарсыг зөвхөн чамдаа зориулъя. Юугаараа онцгой яриа? Энэ дарс нь шүү дээ тий. Францын Бордо мужид ургадаг. Ямар ч химийн бодисоор Бордоогүй 100% органик байгалийн ус үзмийн дарс аахгүй. Тэгээд модон торхонд 2 жил тусгаалan дарсан. Энэ хараа арай усан үзмийнхэн сортын нэр нь ингэ бичээстэй. Cabernet Sauvignon Merlot. Хайраа буруу уншаад шүү дээ. Cabernet Sauvignon Merlot аахгүй юу? Миний хайр чи яасан дарсны талаар мундаг мэдлэгтэй юм байна. За төлөө. Гэхдээ арай энийг хоолныхаа дараа дарс уусан зүгээр биш үү? Үгүй арай өмнө ч ууж болно. Ингэснээр ходоодыг хоолны өмнө бэлтгэж өгдөг аахгүй юу? Аа за за. Хараа ухаасаа өмнө дарсаа ингэж барьж хагаад тэг ингээ эргүүлээд үзтээ. За. Тэгээд үнэртэй. Ингэж үнэртдэг нь ямар учиртай вэ гэвэл хараа дарсны хамтыг 100% бүрэн дүрэн мэдрэхэд оршдог байхгүй юу? Гоё үнэртэж. За хараа. Одоо дарсны эхний амсалт нь маш чухал. За. За хоёлаа дарсаа баг зэрэг балгаад үзье. Тэгээд амдаа жоохон агаар орууллаа. Тэгээ уугаад үзтээ. Хайраа. Агаар оруулалт нь ямар ч тийм. Чимчгэлсэн эсгэлэн амтыг улам их мэдрүүлж дарс уух мэдрэмжийг улам их төрүүлж өгдөг байхгүй юу? Миний хайр чи ямар мэдрэмжтэй юм бэ хайраа. Хайртай шүү. Задлаа. А харин яг үнэндээ Аа за хараад хөөе. Хөөе хайраа чи ингэж ууж болохгүй шүү дээ. Дарсыг гоё амталж мэдэрч уул та. За хайраа хоёул ойрд гадуур гараагүй шүү дээ. Нэг гарсны хоёул юу айл та жоохон хатуух юм уу л да тхүү. За бэж яриа. Уучлаарай хайраа нэг хатуу биш ээ. Зөөх чи нэг хатуу юм өгч. Хөөе. эхнэрийн төсөөллөөр Хайраа. Наш аим уйдах ойлгох ноцлож тоглох гэдэг. Яаж? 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 Ингэж. Яа. Ой. Наашлаа. Хайраа. Ингэж. Ноцлож тоглоё. А харин яг үнэндээ Юу эзлээ л чи энэ миний пянк даахгүй шүү дээ. Гоё штэ хайр. Хайруудын тоглодог тоглоом штэ. Үгүй үгүй тоглохгүй. Ингээд тоглох гэхгүй. Ингээд Ой! Чи яаж ирв? Чи өөрөө гэсэн шүү хайраа заа. За за. Боли боли. Би ч барахгүй гэж хэлээ өстэй. Аа? Дахиад тоглох юм хайраа. чи гой. эхнэрийн төсөөллөөр Хайраа. Манай ангийнхан уулзсан гинэ. 10 жилийнхэн. Тэгээд хайр нь яваад 2хан цаг болчих, 2хан пи уучих, 2хан найзтай болчих өрөөд ирдэг үү? Тэгээж та хайраа. Болох юм хайраа. Бидний нэг оройтороо заяа. За. Баярлалаа. Муа! Муа хоёр өмсөн. За баярлалаа. Удахгүй. За болгоомжтой орой. 1 цаг 30 минутын дараа Хараа би ирлээ. Жоо найзуудаа суухгүйсэн юм нэр. Харига ганцаарнг нь үлдээсэн гээд айж байгаа болоогүй хүн яарад ирж байгаа чинь. Хөвгүүлгээ. За би нарсууч. Харин чамд нэр бэлэг авсан. Энэ өө би энэ чигийн чиний уух дуртай бай. Миний хайр дандаа л хайртай гой бэлэг авчрах юм аа. За оросууч харав. За. Хар харандаа жаргадаг юм. А харин яг үнэндээ. Хоёрхан цаг болчих, хоёрхон пи уучих, хоёрхон найзтай болчих өрөөд ирдэг үү? Тэгээж таараа. Болох юм аа. Бидний их оройтороо заяа. За. Баярлалаа. Хоёр өмсөн. За баярлалаа. Удахгүй. За болгоомжтой орой. 2 хоногийн дараа Энэ хурц хайц ч юм. Аа, бэлээ. Хөөе. Би чамайг 2 3 цаг суучаад ирээ гэсэн болохоос 2 хоног алга бол гэсэн үү? А? Тэр чигтээ зайлахгүй чи. Аа. Хүүр минь. За. Битүү уурлал та. Би чам дээр л дүрлээд ирж штэ. Хараа жоох чимээг байхгүй л манай ихнэр Мишэл мэдчихвэл дуусаа шүү байлаа.